За коронавирусын дархлалтын талаар засгийн газрын мэдээллийг ихэвчлэн сонсоод байна. За 2020 оны 3 сараас эхлээд энэ цар тахлын өрсөн сэргийлэх, бэлтгэл хангах гэдэг олон ажлуудыг зохион байгуулсан. Нэг ялангуяа засгийн газрын 5.1 их найдын хөтөлбөр гээд томоохон хөтөлбөр хэрэгжүүлсэн. Харамсалтай нь одоо тэр хөтөлбөр бол үр дүндээ хүрээгүй илэрлэл өнөөдрийг бид нар яриад байгаа бүх асуудлууд байна. Тэгэхээр ер нь эрүүл мэндийн салбарт энэ 5.1 их найдын одоо хөтөлбөрөөс 600 орчим тэрэм төгрөгийг зарцуулсан гэд тайлгнав. Харамсалтай нь өнөөдөр яг одоо өнөөдрийн одоо гардан ажиллагааг гүйцэтгэж байгаа манай эмч, сувилагч, за тэр резидент эмчнэрийн цалин хөлс, тэр урамшуулал, нэмэлт одоо илүү цагийн мөнгө өнөөдөр маш хангалттай бус, хангалтгүйгээр одоо тэр хүмүүс тээр очиод байна. Та бүхэн бүгдээрээ мэдж байгаа. Саяхан одоо сошиаллаар эрүүл мэндийн эмч нарын өдийн цайны одоо өдийн хоол гээд тэр нэг удаагийн аягтай жоохон хоолыг одоо идэж байгаагаа одоо манай эмч сувилагч нар олон нийтэд хэлсэн. За үүний дагуу улсын онцгой комиссныг очиод нэг арга хэмжээ авч харагдана лээ. Өчигдөрхөн гэхэд сувилагчийн одоо сарын сүүлчийн цалин гээд 250 сая төгрөл орж байна шүү дээ. Энэ ч одоо энэ цаг хугацаанд үнэхээр өнөөдөр бас энэ ч одоо энхийн цагийн одоо дайн гэж хэлээ тэ. Тэгэхэд яг энэ одоо Франц дээр тулалдаж байгаа эмч сувилагч нарын одоо энэ цалин дэндүү бага байна. Дээрээс нь тэр илүү цагийн хангалттай өгмөр байна. Өнөөдөр үр хүүхдүүдээ айлд орхиод эр нөхөр нэгсүүл одоо эхнэрээ одоо эрсдэлд оруулаад тэр фронт дээр ажиллаж байгаа энэ хүмүүсийн ажил амьдралд нь зарцуулах тэр илүү цагийн мөнгөний цаг анбал шүнийг өгнө. Энэ асуудал дээр энэ засгийн газар, энэ эрүүл мэндийн байгууллага одоо маш их анхаармаар байна, энэ дээр ажилламаар байна. Тэгвэл та бүхний хариуцж байгаа энэ салбарын хүмүүс энэ асуудлыг тавиад байгааг та бүхэн бүгдээрээ ойлгож байгаа гэж бодож байна. Хөдөө орон нутгаас 5-5 эмчнэр татаад аваад ирсэн. Ирсэн хойно хоол өгөх одоо мөнгө байхгүйгээд хоолгүй ундгүй ингээ байлгдав. Орон нутгаас нь тухайн одоо эрүүл мэндийн газраас нь тэр хоолны мөнгийг араас нь явуулж байгаа гэд маш олон зогсгүй арга хэмжээнүүд яваад байна. Энэ зохион байгуулалт дэндүү муу байгаа гэдгийг бас та бүхэнд хэлъя. Тэгээд ер нь тэгээд одоо эрүүл мэндийн яам, засгийн газрын гаргаж байгаа шийдвэр гэхээс илүүтэй иргэд маань одоо өөрсдөндөө анхаарлаа тавьж өөрсдөө энэ өвснөөс өрсөн сэргийлэх хамгаалалт л одоо үлдэж байна. Тэгэхээр 2 цаг тутамдаа маска солио, болохгүй л одоо давхар маска ч гэсэн зүүгээд явах хэрэгтэй байна гэдэг бас хэлье. За дүүг хэлчлээ дээ тий асуулт. За бүр хүүгийн дэлгэр сарх гэж шүү.